дэх айны хүрээнд Дорногов аймгийн иргэдийн дунд судалгаа явуулах юм. Судалгаанд хамрагдах иргэдийг газар зүүн байршил, нас хөдөлмөр эрхлэлтийн байдал зэрэг олон үзүүлэлтээр сонгоно. Яг энэхүү судалгаа маань нийтдээ 800 орчим иргэд хамрагдах хэвээр байгаа. Тэгээд 800 орчим иргэдээс самсруугаар байдлаар 400 иргэнийг одоо сонгож тэдгээр иргэдийнхаа дунд болол яг тэр нөгөө уулзалт зөвлөгөөний уул зохион байгуулах хэвээр байгаа тийм. Одоо яг 800 иргэн 400 иргэнийг бол цаан шанд сумаас энэ судалгаанд хамрагдуулаад замын үдээс бас 400 иргэдийг хамрагдуулах ийм судалгаа явагдчихаа. За тэгээд одоо цаан шанд сум дээр бид нэр одоо 2 хоног л ажиллалаа л та. Тэрэн дээр бол иргэдийн хэлж байгаа нь ажилгүйд л маш их байгаа. Аж хөдөлмөрийн парк барьна гэж ер нь бас их хэрэгжүүлнэ гэд ярьж л байсан юм байна. Тэр нь зөвхөн ярианаас цаашгүй л байгаа л гэж ярьж байна. Яг хэрэгжилт нь хэдийнээс эхлэх юм байна гэдэг айгүй хүлээлттэй тиймэрхүү ажиглагдчихлээ л да. Мэдээж одоо энэ чинь Монгол улс орнд яар эдийн засгийн хямрал гэдэг нэг юм зүйл байгаа. Тэгэхээр энэтэй холбогдуулаад шүүмээр нь иргэдийн амьдрал ахуй бас ямар байх шиг байна. Ажлын байрны олдс гэдэг юм уу те. Яг бид бүхэн бас өчигдөр зарим иргэдтэй уулзход бол ажлын байр байхгүй байна. Байлаач цалин байгаа байна гэдэг юм зүйл хэлжсэн та. Тэгэхээр яг судалгаа аваад явж хахт иргэдийн маань өмнө яд болох ямар асуудлууд байна. За яг ямар асуудлуудаа иргэд маань одоо жишээ нь энэ орнодхийн удирдлагуудад хилээд одоо те шийдвэрлэхийг хүсэж байгаа гэсэн ийм одоо судалгаанд хариулж байгаа юм зүйл байна. Тэгэ хамгийн түрүүнд нэн түрүүнд бол ажилгүйдлийг бууруулах л англи одоо төр түмэндээ те дэд удирдлагуудаа бол ард иргэд бол хилжилээ юм л да. Тэгээ яг тэндээс нь одоо чухам яг ямар шийдвэр гаргадгийг одоо сайн мэдэхгүй л энэ. За за. Тэгээ ямар ч үсэн бид хүн бас судалгаа авахгүй тэнхүү айлыг сайн явж байгаа бас манай судалгааны багийнхан маань сонгосон байгаа. Тэгээд энэхүү айл руу хөтөлөө ямар ч үсэн орцгоо те. Тэгээ судалгаа авцгаа. За сайн байна. Сайн байна. За манай судалгааны ажилтай ажиллаж байна. За. Бид нэр ардын үгд иргэдийн зөвлөлт хайны судалгааны ажиллаар явж байгаа. За. За би танаас нэг 5-10 минут хэрэлцээний л ярилцсан ярилцлагыг ярилц судалгаагаа би асуугаа та хариуллаа. Иргэдийн саналыг авахта орон нутгийн аж амьдралтай холбогдсон 30 гаруй асуултуудыг иргэдээс асууна. Аймаг орон нутгийн удирдлагуудын хийж хэрэгжүүлж байгаа ажил иргэдээс гарсан санал санаачлалыг бодлого шийдвэртэй хэрхэн тусгаж байна? Биллээ олсон нь юу байна? Олон жил яригдж цаасан дээр хэрэгжсэн ажлууд нь хэд байна вэ зэрэг ерөнхий асуултуудаар иргэд орон нутгийн удирдлагуудаа дүгнэх юм а. Таны бодлоор өнгөрсөн 4 жилийн хугацаанд Монгол улсад хамгийн өр өгөөжтэй хэрэгцсэн ажлуудыг нэрлэвэл. Энэ нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхтэй тэр ажлууд л нэг гай үр өгөгчтэй хийгдэж байна. Одоо Монголд бизнес эрхлэгчид баялаг бүтээгчд их байна. Тэр баялаг бүтээгчдийг дэмжиж байгаа энэ үйл ажиллагаа л их үр дүнтэй ажил болж байна гэж дүгнэж байна миний хувьд. За таны бодлоор өнгөрсөн 4 жилийн хугацаанд Дорногов аймагт үр өгөөжтэй хэрэгцсэн ажлууд бас Дорногов аймагт бүтээн байгуулалт орон сууцтуулт бас үр өгөөжтэй өндөр бүтээн байгуулалт хийгдсэн байгаа. За мөн баялаг бүтээгчдийг дэмжих төслийн хүрээнд бас нэлээ олон баялаг бүтээгчид, нэлээ олон үйлдвэрлэгчид, хуурай хөдөлмөр эрхлэгчид бас олон гарч ирж байна. За мөн энийгээ бас сурталчлах ажил бас хийгдэж байгаа учраас бас үйл ажиллагаа нь бас нэлээ өргөжид тийшилж байна. За тэгвэл Монгол улсад өнгөрсөн 4 жилийн хугацаанд үр өгөөж муутай хэрэгцсэн ажил Монгол улсынх гэх байхдаа одоо сайн шинтэйг аж үйлдвэрийн төв болгоно гэдэг иргэдэд байгаа шүү дээ тийм. Энийг л одоо бид бас орон нутгаар юм чим юм ямыг бас хүлээж байна тийм. Иргэдэд бидэнд одоо хэрэгтэй. Сайн шинтэйг аж үйлдвэрийн төв болгочих юм бол одоо бидэн ч гэсэн бас хэрэгтэй гэж үзэж байна. Хүмүүс маань ажилтаа болно тийм ээ. Бас энэ дэлгүүр ошоо үйлчлэгээний газруудад бас орлого нэмэгдэн тийм энэ утгаараа Энэ ажлал одоо бас улс орны хэмжээнд ярих олон яригадад бүлэгдэхгүй байна. Тэгэхээр ажил олголт одоо хөдөлмөр эрхлэлтийг
Чирэн дэмчгэн дэмчил байна л да. Тэгтээ энэ ажилгүйчүүд бас нэлээ олон байгаа юм болоо да. Энэ талар бас нэлийн талаастай ажил хийвэл зүгээр бахаа л гэж бодож байна. А таны болоор өнгөрсөн 4 жилийн хугацаанд Монгол улсад үр өгөөжтэй хэрэгцсэн ажлуудыг нэрлэвэл? Манай улсын хэмжээнд үү? Улсын хэмжээнд үү? Үр өгөөж өгсөн ажлын өрнө ямар юм бол? Ер нь олон ажил хийсэн дээ. За олон аймагуудыг одоо хатуу хүчтэй засмал замаар хангаж байна. Өөрөө холболоо зарим нь. За мөн цементний үйлдвэр байгуулж байна. Барилга бетонны үйлдвэр эсвэл ашиглалтанд оруулж байна. Цахилгаан станцуудыг оруулж байна. Зарим сумдыг л өвч хөрнээр нь одоо тогтвол шинээр байгуулан чийж байж байна. За тэгээ Улаанбаатар хот сум хотод ч гэсэн одоо орон сууц цэцэрлэг хөвгтийн юу гэвэл өдөө төдөө барилга байгуулж байгаа дэргэдэх хэрэгцээг хангаж байна. Энэнд бол сэтгэл дүү юм байдаг та. За таны бодлоор Дорногов аймагт өнгөрсөн 4 жилийн хугацаанд үр өгөөжтэй хэрэгцээ ажил. Одоо та аймгийнхаа хувьд хэллээ. Оо тэгээ Дорногов аймаг ч одоо юу шүү дээ. Азийн хөгжлийн санхүүжилтээр одоо юу ясс санхүүжилтээр нэг цахилгааны суган шүвзээ цэвэр бохирсны юу энэ трийг өвч хөөрн янзалсан баг. За тэгээд энэ орон сууцны барилгуудыг бол одоо бүхэл бүтэн хорооллуудыг барьж байна. 1000 айл орон сууц барьна гэхэл одоо 2 км засамцсан баруун тийш сунгаж өрөө тэнд одоо дэд үтсийн хангаад суган шүвжээний тэр тавьчихсан байж л байна. Бүр аймгийн бүр халуун хөдөөсний бахрын юу бүр өвч хөөрн одоо сольж шинчилсэн. За тэгэл ер нь олон юм бий дээ. Аймгийн хэмжээнд ард иргэд рүүгээ чиглэсэн ажлуудыг хийж хэрэгжүүлсэн олон сайн жишээ байгаа нь судалгааны явцад харагдлаа. Гэхдээ шийдэх ёстой асуудлууд ч мөн байна. За Дорноговчууд за ер нь орон нутгаа ер нь хөгжүүлэх тал дээр л илүү асууж байна. Энэ нөгөө одоо дорн говч нь одоо нөгөө цөлжилт ихтэй тэгээд нөгөө мод тарих марих асуудал энэ тал дээр л ер нь их арга хамжаа автаасаа тэгээд одоо нөгөө халуун усны юу байдг юм блэ шугам шүлжээ байхгүй өөрсдөө нөгөө бойлуураар шийтцсэн энэ л ер нь шийдэгдээсэ гэж болдог тэгээд тэрхүүл зүйлс их ярсан да сүүлүүд их цэцэрлэг баригцсан л гэж яриад байлээ сургуул цэцэрлэг тэгээд сумдор бас цэцэрлэг баригцсан нэг үеийн удаал нөгөө хүртээмж аягүй сайтай болсон тэгээд эмнэлгийн асуудал дээр болохоор одоо ингээд эмнэлэгт одоо ингээд шинэ тоног төхөрөмж их нэмэгдсэн гэсэн тэрийг нэг ажиллах боломжгүй ч юм дутагдaltaй. Тэгээд эрүүл мэндийн ер нь цар хүрээ чадварлаг хүмүүс их дутагдaltaй байдаг. Их залуу хүмүүсцэн тэгээд тэд нар чадвар муутай л гэл тэгжил их ярьсан. Ярьжсэн да хүмүүс. Судалгааны багийнхан Саншинд замын үд Зүүн Баянгаас иргэдийн саналыг асууна. Дорноговчуудын хувьд цөлжилт их явагдаж байгаа учраас ногоон байгууламж барих, халуун усны асуудлыг шийдэх, хамгийн гол нь ажлын байр бий болгох тал дээр анхаарал хандуулж ажиллах шаардлагатай байна гэсэн хариулт давм галжээ. Дорногов аймгийн хэмжээнд одоо бас энэ малчтаал дэмжсэн тийм ээ. Одоо сүүний томоохон үйлдвэр ч юм уу, махны чиглэлийн үйлдвэр ч юм уу, арьс ширний үйлдвэр юм уу, иймэрхүү чиглэлийн ажлуудаа шийдвэл зүгээр хаал гэж бодож байна. Тэ яг нь орон нутгаа тийм үйлдвэрчлэлтийг дэмжих. Ер нь жижиг дунд үйлдвэрийг дэмжиж ил байна л да тийм. Тэгэхдээ бас малчтаа дэмжсэн. Малын төв хүйдээ ашиглахаар чиглэсэн үйлдвэрийг л одоо ямар ч байсан ойрын хугацаанд байрж байгуулах зүг солигч бодож байна. Энэ жижиг дунд үйлдвэрүүдийг одоо хөгжүүлэхэд тэнд зээ тусламж үзүүлэх хамгийн нэгдүгürt анхаарах зүйл бол тэрэл байна. Тэгэхээр ингэж үйл ажил улс орныг одоо хөгжүүлнэ шүү дээ. А тийм учраас одоо их ядуу амьдралтай их буураа хүмүүсүүдийг бас төрөөс харж үзэх халамжлах ийм асуудал бас шаардлагатай гэж бодож байна. За Дорногов аймгийн хэмжээнд нэг төргүн шийдэх шаардлагатай асуудал. Дорногов аймгийн хэмжээнд нэг төргүн шийдэх шаардлагатай асуудал. За энэ манай аймгийн хэмжээнд бол бүгд энэ жигд хийгдэж байгаа учраас бол нэг яг тэрийн шаардлагатай гэж хэлээд байна. Над бол мэдэх юм аа. Дорногов аймгийн хувьд бусад сум орон нутгтай харьцуулахад нийгмийн шин чанартай дэд бүтцийн асуудлыг харьцангуй сайн шийдсэн гэдгийг судалгаанд оролцсон иргэд хэллээ. Ялангуяа сумдад сургууль цэцэрлэгийн барилгын асуудлыг бодитоор шийдсэн юм байна.